Сайн бацгаана уу? Nologчуудаа хайр түгэе. Мэдчилгээ хүргэлтийн хамт олноос та бүхэндээ өчийн мэндийг хүргье. Бэрэн дээдэлсэн айлын голомт бүгдэхгүй гэсэн сайхан үгсээр энэ удаагийнхаа дугаарыг бид чимж байна. Хорвоо дэлхийд мэндэлсэн Хосгүй баярын өдөр төхөж байгаа хайртай дүү туяа цэцэгтэй хэмээн хаяглаж эгч туяагийнхан зүгээс илгээсэн гинтийн бэлгийг эрхэмсэг бүсгүйд энэ хайхалтай цэцгийн баглагаар уламжилж төрсөн өдрийн баяр дээр нь баяр нэмцгээе. 우리 샤르나는 참아이 옥승우도 님의 댄득치 댄득치 Өчийн мэндийг дахин хүргэе үзэгчтэй. Мэдчилгээ хүргэлт маань ээлжид шинэхэн дугаараа уламжлахаар эрхэм нэгэн өр хайлын гэр гэгүүлэгч бүсгүй туяа цэцэг эгчтэрээ дахин хүрэлцэн ирээд байна. Өчийн мэндийг хүргэе. Өчийн мэнд. Туяа цэцэг чи хоёул хоёр дахь удаага уулзаж байна. Эхний удаа хайр сэтгэлийн илгээмж болох хархуугийнхан сайхан цэцгийн баглааг өөртлөөд ирж байсан. Харин өнөөдөр хоёр дахь танаа өр хайл зочилж байна. Тэгээд ажил олов тавтаа сайхан байна. Сайхан байна. За тэгэхээр ирсэн хэрэг явдлаа илүү тодорхой болох үүднээс түүнийг асуултыг асуумаар байна. Өнөөдөр 2 сарын 24. Ямар өдөр вэ? Миний төрсөн өдөр. За тэгэлгүй яг хөө тэгээ мэдчилгээнийхаа ихэн таньдан энэ хорвоод хүмүүн заяаг олж мэндэлж хорвоод мэндэлсэн Хосгүй баяр төрсөн өдрийн гал халуун мэндийг нийт nologчуудын зүгээс хүргэж байгааг хүлээн авна уу? Баярлалаа. За тэгээд ирсэн хэрэг явдал маань мэдээж үүнтэй холбоотой. Ингэрт маань байгаа энэ гоё цэцгийн баглаа бас таны төрсөн өдрийг тохиолдуулж нэгэн эрхмүүдээс гинтийн бэлэг болгон илгээсэн байгаа. Тэгэхээр ханин өмнө мэдчилгээ явуулчихсан болохоор энэ удаа дахиад явуулах болов аль эсвэл өөр хүмүүс ер нь танд нэг таамаг сэжүүр өгсөн хүн байна уу? Байхгүй. Хүлээж байгаа хүн байна уу? Сасаа мэдгүй байна. За тэгэлгүй байх. Тэгэхээр жоохон тулгамдаад байна. тэгээд хоёулаа энэ олон эргэлзээг тайлахын тулд чухам энэ мэдчилгээ хинээс вэ гэдэг учрыг тунгаахын тулд эхлээд дүүгийнхаа хэлэх сэтгэлийн сайхан өгсийг маш сайн сонсох хэрэгтэй. Тэр цагт бэлэг хинээс бас ямар учиртай ирсэн вэ гэдэг нь тодорхой болох юм шүү миний хичээ. Гинэн томоогүй насндан гэгээлэг амьдралыг мөрөөдөд гэргий заяандан хөдлөгдөж гэрээн орхиод ирсэн бэрмэн гэж хаягалсан байна. Годгор жаахан биеийн хувааж голомт залгах үрсийг минь төрүүлж өсгсөн удмын минь заяаг тэгшитгэж угтах амьдралыг минь гэрэлтүүлж яваа дүүтэй минь ханилсан эгэлгүй атлаа эрхэм сайхан төрсөн биш ч төрснөө сүрцгүй төөрөлдсөн хувь заяагаар учран зулгасан дүүдээ их чинь ээдээ дэндүү их хайртай юм шүү. Бэрмэн гэж халхээс ч хатуудмаар бурхнаас илгээсэн элч минь юм шүү. Бэрмэн гэж дуудах их чинь дургүй. Бүхий л амьдралын жаргал зуулан хуваалцахаар манай гэрт аз жаргалын үүдийг нээн ирсэн эрх танхил эрхэм хонгор чамаараа их чинь бахархаж явдаг бас баярлаж явдаг юм шүү. Энэ цаг мөчид дүүдээ баярын мэнд хүргэе хэмээн энэ гоё цэцгийн баглаа таны хайртай ихчийнхэн зүгээс тэр дундаа хадам ихч гэж бараг битгий хэлээрэ гэдэг таалгуурыг дүүд нь өгсөн. Туяа их чинь өглөөний нарнаас хойш Улаанбаатар хотын их төгжрэн төгжирсээр сэтгэл шингэж бэлгэн болгоод хамтдаа гүйж ирээдэл догтлоод халуун сэтгэлийн өргөлөө танд өргөж байгаа учиртай ингээд хадмын хайр шингэсэн цэцгийн баглааг танд гардуулж байна. Хүлээн авна уу? хадмын босфор ичин гөрөн алхаж орсон даруухан харцаа буулгаач гарын үзүр динэж гүйсэн яруухан Туяа цэцэгтэй туяа ихчээсэн гэд нэр хүртэл бараг ижил юм уу даа л гэж бодож байна. Тэгээд ээд бэр гэж бараг битгий хэлээрээ их чинь төрсөн дүү шиг л бодож явдаг хэмээн өглөөнөөс хойш дэндүү хайр хүндэтгэлийг илгээсэн. Одоо тэндээс бас бичлэгийг маань онцгойлон үзээд сууж байгаа. Яг энэ цаг мөчид би таныг мэдчилгээний эзэн талархал төвшүүлээсэй гэж хүсье. За баярлалаа туягчтай. Манай туягч өөрөө юунд байгаа? Сүхбаатар аймагт байдаг байхгүй юу? Тэгээ хотод нэг сургалтанд ирсэн байгаа гэд би сураг сонссон. Тэгээд туягчтай маш их баярлалаа. Тэгээ одоо жаргалын дэдийг чамдаа эжин юуроо Одны Уйлахгүй айгүйх тийс өнгөрөөс энэ жил нэрээ бүр заавал ирж уйлуулах гэдэг байна.
Тэгэлгүй яг хөө тэгээд би боддгийн бүсгүй хүнийхээ хувьд эмэгтэй хүний хамгийн дээдийн хүндлэл ээдээ эр нөхөр тэгээд хатмуудтай хүндлүүлэх визээ гэж бодож байна. Тэгээд таны минь хувьд өнгөрсөн жил хайртай хань, харин энэ жил хайртай хатмууд гэдэл хамгийн байж болох сайхан дээдийн алдрыг хүртэж байгаа нь өөрөө хэр сайн ээж, хэр сайн эзэгтэй, хэр сайн бэрвэ гэдгийн илрэл баха гэж бодож байна. Тэгээд зүгчээ. Тэгээд таньда төрсөн өдрийн мэндийг дахин хүргэж байна. Баярлалаа. Би тэр чинь сая энэ жил өнгөрсөн жил 30 жил байгаа тийм би яг 30 жил бэрнэ гэдээ явж байгаа. Тэгээд ер нь бол одоо хадам бэр гэж ялгатгаа болцсон бидэд. Муутгүй байдаг, сайндгүй байдаг, жаргал зовлон бүх юмд хамт явдаг. Тэгээд бас туягчтай бас эвгүй хэлээ гомдож гэсэн бол уушлаарай. Би чинь шулуухан яриатай. Үгээ ингэж гаргаж санаа амардаг. Тэгээд гомдож байсан бол уучлаарай дүүгийгээ маш их баярлалаа. Тэгээ бүр хэлэх ч үг олдохгүй бүр сая бүр хараад сандраад юу юм бол гэж бүр сандраад байлаа. За баярлалаа. Тэгээд миний их энэ гоё цэцгийн баглаа таны ингэрт их сайхан зохиж байна. Тэгээд айлчлан ирсэн настай над жаргалаар дүүрэн учран золгосон нас ноён гişгэр дүүрэн байх болтугай үжиг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За баярлалаа. Халлэрэн туулдаг чиглээ хайраар зөөлрдөг хорвоо шүү дээ хайрлан амьдранда харанхуйг гүйгүүлсэн дүүтэлэмчэндээ дүүлэн нислээ чиглээ дүүгийнхээ хараас